За өнөөдөр ус хангамж ариун цэврийн байгууламжийн хүртээмжийг нэмэгдүүлэхийн сэдвт хэлэлцүүлэг зохион байгуулагдаж байна. Бид энэ хэлэлцүүлэгтэй холбоотой мэдээллийг авахар студидтэй Хот суурины ус хангамж ариутгах татварын ашиглалт үйлчлэгийг зохицуулах зөвлөлийн дарга Бат суурийг үрж ирүүлээд байна. Сайн байна уу? Өдрийн мэнд. Сайн байна уу? Өдрийн мэнд. За хэлэлцүүлэг яг одоо үргэлжилж байна л да. Хэлэлцүүлгийг нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сантай хамтран зохион байгуулж байгаа гэсэн. Яг өнөөдөр манай Монгол улсад энэ стандартын шаардлага хангасан унтны усны чанарыг нэмэгдүүлэх, дээрээс нь одоо байгаль орчинд ээлтэй одоо нөхөн жорлонг бий болгоч байдаг юм уу? Энэ асуудал ер нь хэр одоо тулгамдсан асуудал болоод байгаа юм бэ? Энэ өөрөө одоо байгаль орчин төдийгүй хүний эрүүл мэндэд ямар хор хөнөөл сөрөг нөлөөлөл үзүүлж байгаа юм бэ? За тэгэхээр энэ асуудал бол яг үнэхээр одоо тулгамдсан асуудал болцоход байна. Ягаад тэгэхээр олон улсын байгууллагууд, нэгдсэн үндэсний байгууллага, тэр тусмаа улс орнуудын одоо засгийн газар, төр захиргааны байгууллагууд бол энэ усны чанар аюулгүй байдал гэдэг, унтны усны чанар аюулгүй байдал гэдэг асуудалд бол онцгой анхаарал хандуулж байна. Тэгэхээр усны одоо чанарын аюулгүй байдлын төлөвлөгөөг энэ ус олборлож байгаа, ханган нийтэлж байгаа мэрэгжлийн байгууллагууд бүгд энэ төлөвлөгөөг зохиож хийж хэрэгжүүлэх ажил маш их байна. Тэгэхээр ер нь бол энэ саяхан одоо өнгөрсөн хоногудад болж өнгөрсөн үйл явдал Улаанбаатар хотод ч гэсэн энэ аюулын харанга дэлдэж байгааг харууллаа. Сан шин гэж одоо энэ төв цэцэрлэг төрөлнгийн хойно байрлалтай томоохон хороололд бол тэр унтны уснасаа олон хүн хордсон ийм одоо унтны ус нь чанарын шаардлага хангаагүй бохирлогдсон ус одоо хэрэгэлсэн. Үүнээс болж одоо олон хүн эмнэлэгт хандсан, эмнэлэгт эмчлүүлж байгаа хордсон ийм үйл явдал өрнөлөө. За энэ зүгээр хорооллын жишээгээр аваад үзэх юм бол бид ер нь тогтвортой хөгжлийн зорилтод одоо дэвшүүлсэн зорилтуудаа нэг яралтай хэрэгжүүлэх ийм шаардлага байна. Ер нь 2030 он гэхэд хүн амынхаа 90%-ийг баталгаатай унтны усаар хангасан байна гэсэн ийм зорилт одоо дэвшүүлсэн байгаа. За хүн амынхаа 60%-ийг одоо стандартын 0 буюу ариун цэврийн байгууламжаар хангана гэж. Тэгэхээр одоо нөхөн жорлон, за нөхөнд хийдэг муу усны асуудал энэ төр бол энэ хөрсийг бохирдуулж байна. За хөрсний бохирдлоос шалтгаалаад зарим одоо унтны их усүр бол хөрсний одоо устай, бохир устай холилдоод одоо стандартын шаардлага хангахгүй хүний унтны усны одоо шаардлага хангахгүй ийм усыг хэрэглэх явдал түгээмэл байна. За саяын хороололд болсон үйл явдал бол худаг гаргаад тэгээд одоо шууд тэр хороолол бол энэ Улаанбаатар хотын ус өвгийн удирдах газрын шугам сүлжээнд холбогдоогүй өөрийн гэсэн одоо нэг худаг гаргасан их усүртэй байсан. Тэр худаг одоо их усүр нь бол бохирдолтой байснаас шалтгаалаад хүн ам нь ингэж хордсон ийм асуудал болсон. Тэгээд одоо нийслэлийн онцгой байдлын газар, за нийслэлийн мэрэгжлийн хяналт энэ төр анхаарлаа хандуулж тэгээд энэ нийслэлийн ус өвгийн удирдах газрын шугам сүлжээнд энэ хорооллыг бол холбосон. За иймэрхүү одоо өөрийн их усүртэй, хундны усны их усүртэй албан байгууллагууд, за мөн хүн амын төвлөрсөн хорооллууд Улаанбаатар хотод маш олон байна. Ягаад гэвэл Улаанбаатар хотын ус өвгийн удирдах газар бол нэг 500 гаруй км цэвэр усны шугам сүлжээтэй. Энэ шугам сүлжээнээс жоохон алслагдмал холбогдох техникийн нөхцөл нь бүрдээгүй ийм одоо баригдсан хорооллууд бол нэг худаг гаргаад тэгээд тэр худагных нь ер нь бол олборлож байгаа усаа маш гүнээс олборлох ёстой. Өөрөөр хэлбэл хөрсний бохирд бас холилдох боломжгүй нөхцөлтэй ийм олборлолт явуулна. За хоёрдугаарт бол сангаар дамжуулах ёстой. Тэгэхээр ямар ус олборлож байгааг чанарын одоо байнгын лабораторийн шинжилгээ хийж явах ёстой. За санд төвлөрүүлээд хариуцлага халдваргүйчлэлтийг хийжээж хүн амд хүргэх ёстой. За ер нь нэг нийслэлчүүдэд хэлэхэд бол ус өвгийн удирдах газрын шугам сүлжээнд холбогдсон одоо албан байгууллага айл өрхөд бол чанарын шаардлага хангасан ус хэрэгжилж байгаа. Зүгээр тухайн хорооллын өөрийнх нь одоо төв шугамнаас салбарлсан жижиг шугам энэ төр зарим нь бол бас одоо хийгдсэн материал чанарын шаардлага хангаагүй одоо материал энэ төрөөс шалтгаалаад зэврэлт энэ төр өгдөг тохиолдол байхыг үгүйсгэхгүй. Гэхдээ нэгдсэн шугам сүлжээгээр авж байгаа ус бол найдвартай чанарын шаардлага хангаж байгаа гэдгийг би бас энэ тэмдэглэлээ хэлхийг хүсэж байна. За дараагийн нэг анхаарах асуудал бол
зарим одоо айл өрхүүд бол янз бүрийн ус шүүх төхөөрөмжүүд гэртээ байршуулж одоо шүлжээгээр ирсэн усаа дахиж одоо шүүж хэрглэж байна. За энэ бол бас тийм зөв арга технологи биш. Ягаад гэвэл усаа цэвэршүүлж яаныгээд эрдэсийн шүүждэг. Тэгэхээр хүн бол эрдэстэй ус хэрэглэх хэрэгтэй. Тийм усны одоо унтны усны стандартыг 2018 онд шинжилэн тогтоосон. За тэгэхээр тэр унтны усанд бол хүний одоо эрүүл мэндэд ашиг тустай байнга одоо хүний бие гаднаас авч явах хэвээр эрдэсийн олон төрлийн бодис найрлагууд байдаг. За эрдэсгүй зүгээр шүүсэн зарим одоо хүмүүс үл хэлдэг үхсэн ус гэж ярьдаг. Ийм ус хэрэглээд байх юм бол хүн эрдэсийн дутагдалд орно. За эрдэсийн дутагдалд орно гэдэг чинь бол их аюултай. Хүн өвчлөн. Тийм учраас энэ эрдэстэй ус уух хэрэгтэй. За зарим одоо дийлэнх улс орнууд бол жишээлбэл Сингапур энэ төр бол олборлсон усаа одоо борооны усыг хөрөмтлүүлээд эргээд цэвэршүүлээд эргээд эрдэсчүүлж хэрэглэж байна. Далайн усыг шүүгээд цэвэршүүлээд бас эрдэс хүний биед шаардлагатай эрдэсийн одоо холбогдох найрлага тунгаар нь эрдэсчүүлээд одоо хүн амдаа хэрэглүүлж байна. Ашигласан усаа олон дахин ашиглаж байна. Тэгэхээр энэ бол усыг одоо олборлоод чанарын шаардлага энэ тогтоогоод за тэгээд чанарын шаардлага хангахгүй бол одоо тохирсон шүүлтүүрийг одоо тавьж шүүж ард иргэдэд хэрэглүүлэх ёстой. За манай зохицуулах зөвлөлөөс бол бид одоо шинжилгээ ухааны активтай хамтраад аймаг сумын төв суурин газрын унтны усны чанарын судалгаа мэдээллийн сан байгуулах за мөн одоо технологийн шийдэл сонгох төслийг хэрэгжүүлээд эхэлж гисэн байна. Дархан уул аймаг одоо судалгаагаа хийлгэжсэн байгаа. Орхон аймаг ижүүрэн судалгаа хийгээд дүгнэлт зөвлөмжийг бид боловсруулад одоо төслөө дуусгасан. За одоо Баян хонгор аймагт бол нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн одоо дамжлагтайгээр энэ судалгаа шинжилгээний ажил хийгдээд явж байна. Гэх мэтчлэн за Улаанбаатар хотын засаг дарга амар сайхан дарга бол энэ төслийг судалж үзээд бол зайлшгүй ойрын хугацаанд хэрэгжүүлэх шаардлагатай судалгаа хийх шаардлагатай байна гэдэг хан уул дүүргээс эхлээд хан уул дүүргийн бүх одоо унтны усны их усүр хотгуудын усанд бол маш нарийн судалгаа хийн мөн одоо олон төрлийн эрдэсүүдийн найрлагуудын за мөн усны чанар стандартыг тодорхойлно. За тэгээд шаардлага хангаагүй их усүрүүдийг бол хаах за мөн одоо заримын ямар төхөөрөмжөөр сайжруулах бай, шүүлтүүр тавих бай гэдэг, яаж хэрэглэх вэ гэдэг зөвлөмж дүгнэлтүүдийг гаргана. Цаашдаа эх онд бол Улаанбаатар хотын бүх дүүргүүдэд бол энэ чанарын судалгаа хийгээд тэгээд Монгол улсын хэмжээнд нэгдсэн мэдээллийн сантай болох юм байна. Та одоо Баян хонгор аймгийн нэг сумыг зорих гэж байна гэвэл тэнд очиод унтны усны их усүрт нь чанарт нь найдаж болох уугүй юу гэдгийг мэдээллийн сангаас шууд харах боломжтой. Нэгдүгээр, хоёрдугаар иргэний одоо үндсэн эрх өөрөөр хэлбэл би ер нь ямар унтны ус хэрэглээд байгаа юм бэ гэдгийг мэдэх эрхтэй. Энэ бол суурь судалгаа. За суурь судалгааны үндсэн дээр усны аюулгүй байдлын төлөвлөгөө боловсруулад хэрэгжүүлж байгаа. Манай бүх байгууллагууд өөрөөр хэлбэл усаар хангадаг бүх байгууллагууд. Тэгэхээр энэ төлөвлөгөөг боловсруулахын тулд бид эхлээд ямар ус олборлоод байгаа. Түүнийг яаж одоо ариутгал халдваргүйжилт хийх юм. Яаж одоо өөрөөр хэлбэл тэр найрлага нь хүний стандартад хүний хэрэглэх унтны усны стандартад нийцсэн юм уу гүм үү гэдгийг эхэлж судалгаа шинжилгээгээр тогтоогоод дараа нь бол чанарын сайжруулах асуудал бас яригдэн шүү дээ. Тийм ээ, шүүлтүүр хэрэглэх аль эсвэл одоо хатуулаг ихтэй ус байвал хүнцэл хатуулаг гээл за мөн одоо уран энтер гээд цацраг үдэх бодисын одоо барихтал байна уугүй юу гэд маш олон найрлагын тогтоодог. За төмөр энэ дутагдалт одоо бага насны хүүхдүүд их ордог. Өөрөөр хэлбэл унтны ус маань бол төмрийн тодорхой хэмжээний зөвшөөрөгдсөн хэмжээний найрлагатай байх ёстой гэх мэтчлэн. Тийм учраас энэ эрдэсүүдийг одоо тэнцвэрт хэмжээгээр нь хэрэглэхгүй унтныхаа уснаас авч чадахгүй байх юм бол хүний эрүүл мэнд одоо эрсдэлд орж байгаа. Манай улсад сүүлийн 30 жил унтны усны чанар стандартын одоо нэгдсэн мэдээллийн сан хийгдээгүй гэдэг одоо ийм мэдээлэл байна л да. Тэгэхээр одоо энэ чанарын асуудлыг яг аль байгууллага ер нь хангах ёстой юм, хяналт тавих ёстой юм.
Одоо таны ярианаас ингээд харахад бол бид нар өнөөдрийг хүртэл чанартай ус хэрэглээд юм уу хэрэглэхгүй байна уу? Тэр эрдэс нь байгаа мó байхгүй юм уу? Бидний эрүүл мэндэд сөрөг нөлөөтэй юм уу, эрг юм уу гэдгээ мэдэхгүй ийм усыг л ингээд уугаад амьдраад ийн гэсэн үг юм уу? За яг хөө ер нь бол усны аж ахуй яамтай байсан Монгол улс. Та бүхнийг сайн мэдж байгаа тийм ээ, нийтийн аж ахуй үйлчилгээний яам гэдэг энэ аймаг сумын нийтийн аж ахуйн байгууллагууд, за мөн одоо усны аж ахуй яам бол бэлчээр газар тариалангийн усжуулалтаас гадна хүний унтны усны одоо энэ чиглэлээр анхаарлаа хандуулдаг дэрэгдээ эрдэм хэмжлэгээ судалгааны байгууллагатай ийм яам байлаа шүү дээ. Тэгэхээр 90 оноос хойш бол энэ тогтолцоо даддарснаас хойш бол одоо бас чиг үүрэг хариуцлага бас тодорхой хэмжээгээр цалгардуулсан ийм асуудлууд бий. Ер нь бол манай засаг царгааны нэгж буюу аймгийн одоо засаг дарга, сумын засаг дарга нар бол тухайн нутаг дэвсгэрийнхээ энэ асуудалд өөрөөр хэлбэл унтны усны чанарын асуудалд одоо үүрэг хариуцлага хүлээх ёстой. Хуулиараа хариуцсан хариуцлага үүрэх ёстой ийм улсууд байгаа. Тэгэхээр бид нэг амт амтсан яриа тийм ээ. Манай сумын ус чанартай, чанаргүй. За манай ус сайн. За эсвэл нэг хамгийн их ярьдаг зүйл бол одоо юу гэдгийг хатуулаг ихтэй. За манай ус одоо юу гэдгийг хүндэслэлтэй ч гэдэг юм нэг ийм л яриад хөдийхнөр ингээд явдаг. Гэтэл нарийн одоо маш нарийн суур судалгаа анхны шатны судалгаа хийсэн тим юм бол бас ховор байна. Одоо манай зохицуулах зөвлөл бол нэрнээсээ эхлээд ойлгомжтой байгаа. Одоо хот суурин газрын унтны усны тийм ээ асуудлыг зохицуулах зөвлөл ариун цэврийн байгууламжийг давхар хариуцж байгаа. Тэгэхээр манайхаас бол санаачлаг гаргаад тэгээ орон нутгийн удирдлагууд орон нутаг бол энэ төсөл хэрэгжүүлэх судалгаа шинжилгээнийхээ ажлын зардлыг гаргаад ингээд нэгдсэн мэдээллийн маш сайн сантай болно. За үүний үндсэн дээр бол энэ судалгааныхаа үндсэн дээр усны аюулгүй байдлын төлөвлөгөө боловсруулна. Ягаад гэвэл хэрвээ аюултай одоо их үүсвэр байх юм бол тэрнийг одоо хаах, зогсоох тийм ээ. За зарим албан байгууллагууд Улаанбаатар хотод ч гэсэн одоо чанарын шаардлага хангахгүй мөн одоо бохирдолтой, ням бактеритай ийм усыг одоо хүн амтнд хэрглэж байгаа ийм асуудал бол удаа дараа илэрч байна шүү дээ. Тийм учраас саяны одоо тод жишээ бол сая энэ төр сан шин гэж одоо орон сууцны томоохон барилга тийм ээ олон айл өрх, олон хүн хордсон асуудал үүслээ шүү дээ. Тэгэхээр бид энэ дээр онцгой анхаарал хандуулад тэгээд одоо асуудлыг шийднэ. За зарим гэр хорооллын айл өрхөд энэ төр бол хашаандаа ходог гаргачихсан байдаг. Тэгэхээр тэр ходог нь бол бас тийм бүр гүний цэвэр ус бас биш. Өөрөөр хэлбэл баг гүнтэй хотгууд тэгээд хөрсний ус, хөрсний бохирдлоос шалтгаалаад тэр ус нь бохир байх магадлал маш өндөр. За дээрэс нь бол бас бохирддог. Өөрөөр хэлбэл хотогт нь үер орчихдог ч юм уу. Нэгдүгээр. Хоёрдугаарт бол тэр олон жил одоо Монголын нэг онцлог шүү дээ. Энэ хашаа гэр хороолд амьдарч байгаа хүмүүс бол нүхэн жорлон ашигладаг. Дээрэс нь нүх ухаад муусны нүх ичдэг. Тэр нь бол хөрсөнд доош шингээд за тэгээ бороо хур дээрээс нь ороод энэ хөрсний бохирдол улам гүн рүүгээ явчихна. Одоо тэгэл нэг худгаад тойрол бийц сад шүү дээ манай. Тийм ээ, худгаад тойроос ундны усаа аваад. Тэгээд одоо жишээл энэ тойрол биш бүр газар ухаж жагаад доош нь хөрс рүүгээ шингээгээд шүү дээ. Тэгэхээр энэ хөрсний бохирдол бол ундны усны тэр ундны ус одоо хөрсний ус энэ төр бол нэг газараа тогтмол байгаад ахгүй шүү дээ. Нөгөө урсацтай байна нэгдүгээр. Бороо хур орхлоор тэр ням бактери нь бол улам хөрсний гүн рүү шингэдэг. Тийм учраас тийм эрсдэлтэй баг гүнтэй ходог гаргаж ашиглах бол маш эрсдэлтэй. Хотгийг усыг олборлцоход маш гүнээс стандартын шаардлага хангасан үгүй юу гэдгийг тогтоогоод за шаардлагатай байх юм бол цэвэржүүлэх төхөөрөмж за ариутгал халдваргүйжилт хийн. Одоо өөрөөр хэлэх юм бол одоо ядчил одоо холормын те гэх мэтчлэн ингээд одоо стандартын шаардлага хангасан ус түгээж хүн амынхаа эрүүл мэндийг сахин хамгаалах ёстой. Ундны ус иргэдийн эрүүл мэндтэй шууд холбоотой. Тэгвэл бид нар хизээ стандартын шаардлага хангасан за эсвэл энэ үнэхээр стандартын шаардлага хангасан ус мөн гэдэг тэр одоо тодорхойлолтод гарцсан судалгаатай ийм усыг ундандаа хэрэгжилж эхэлэх юм бэ. За ер нь ус олборлож байгаа түгээж байгаа байгууллагуудад бол мэргэжлийн хяналтын байгууллагаас эхлээд шаардлага тавьж байгаа. Энэ усныхаа одоо байнга
шинжилгээ хийлгэж байгаа. Тэгээд бид нар бол яг хав зүгээр анхан шатны шинжилгээнүүдийг хийгээд яваад байдаг л да. Манай химийн хөрөлөнгийн лабораторийн ярьжсэн саяхан одоо энэ оны ихээр хавар 100 гарсан явдал шүү дээ. Одоо баян зүрх дүүрэгт бол цэцэрлэгээ ашиглаж байсан одгийн одоо усны шинжилгээ хийхэд ням бактеритай гарсан гэж. Тийм ээ. Тэгэхээр сая миний хэлдэг манай энэ ондны усны чанарын судалгаа мэдээллийн сан байгуулахын төслийг хэрэгжүүлэх юм бол бид ондны усанд нийтийн зорилтоор ашиглаж байгаа бүх удгуудын ондны усны шинжилгээ хийгээд нэг 90 гаруй үзүүлэлтээр тогтоогоод энэ ямар найрлагатай ус юм бэ, тийм ээ. За яг хүн амын ондны усны тогтоосон стандартаас аль одоо бодис үзүүлэлтүүд нь зөрж байгаа юм бэ гэдгийг тодорхойлоод тэгээд хотын дарга хотын одоо мэргэжлийн байгууллагуудад бид энэ судалгааныхаа төсөл тайлан хүлээлгэж өгнө. А үүний үндсэн дээрээс шаардлага хангаагүй ондны усны их усүрүүдийг одоо хаах, зогсоох, за шаардлага хангасан ондны усаар одоо бүх хүн амаа хангах. 2030 он гэхэд нийт хүн амынхаа 90%-ийг стандартын шаардлага хангасан ондны усаар хангана гэдэг доктортой хөгжлийн зорилтыг бид одоо биелүүлэх шаардлага сум орон нутгийн удирдлагууд, аймгийн удирдлагууд, хотын удирдлагуудад бол ийм одоо үүрэг зорилгот хэрэгжиж байгаа. За тэгээд Улаанбаатар хотын улс үгийн удирдах газрын хувьд бол хотын захиргааны дэргэдэх одоо энэ Улаанбаатар хотод оршин сууж байгаа айл өрх албан байгууллагыг ондны усаар хангадаг. Дээрээс нь бохир усын татан зайлуулдаг. За цэвэрлэх байгууламж бол аймаг хотууд зарим сумын төвүүдэд эрчимтэй одоо барьж байгуулж байна. Энэ бол хэрэгэлсэн усаан одоо тодорхой хэмжээгээр ням бактериас нь чөлөөлж, сэвэршүүлжээж эргэж одоо байгальдаа нийлүүлээ. Боломж олдвол техникийн зорилтоор эргэж ашиглах ийм одоо арга техник технологи бол хэрэгжүүлэхээр зорж байна. Америкийн нэгдсэн улсын мянганы сорилын корпорацийн одоо компакт гэрээ манай Монгол улсын засгийн газартай байгуулагдсан. Тэгээд энэ компакт гэрээний үр дүнд 350 сая долларын босолтгүй тусламжийн хөрөнгө, за Монгол улсын засгийн газрын одоо хариуцж байгаа бас одоо оролцоо нь бол 112 сая доллар байх юм шиг байлээ. Ингээд 460 гаруй сая доллараар бол Улаанбаатар хотын ондны усны их усүрүүдийг одоо нэмэгдүүлнэ. Хангамжийг нэмэгдүүлнэ. Шугам сүлжээг өргөтгөн. Өөрөөр хэлбэл баталгаатай шугам сүлжээнд холбогдсон одоо орон сууцны хорооллуудыг барьж байгуулна. Барьж байгуулсан хорооллуудаа нэмж одоо энэ ондны усны баталгаатай их усүрд холбоно. За дээрэс нь цаашдаа болж өгвөл энэ гэр хороолол түгэж байгаа ондны усны их усүрийг шугам сүлжээтэй болгох. Одоо бол яг сум шүлжээтэй усан сангууд бий л дээ. Усны их усүрд холбогдсон дорой гүний худагтай, баталгаатай худагтай ийм их усүрүүд бий. Зөөврийн усан сангууд, зөөврөөр ус авч хийдэг усан сангууд маш их байна. Гэр хороол. Тэгэхээр энэ усан сангуудыг манай улс үгийн удирдах газар хариуцж байгаа. Энэ ч одоо 600 гаруй усан сан байгаа шүү дээ. Ус түгээдэг байрууд. Тэгээ энийг одоо ухаалаг болгох нэгдүгээрт, хоёрдугаарт бол баталгаатай, чанартай ус тэнд одоо түгээх. За тэгээд араас нь хүн бүрийн оролцоо, ойлголт маш чухал. Ягаад гэвэл одоо бас аривтгал одоо бохирлоогүй саваар усаа зөөх, гэртээ байгаа жижиг усан сангуудаа одоо байнга аривтгаж цэвэрлж байх гэх мэтчлэн. Тэгэхээр энд бол бас энэ төр засгийн анхаарлаас гадна тухайн одоо айл өрхч гэсэн болж игэл чанартай усаар өөрсдийгөө одоо эрүүл мэндийг хамгаалах ийм асуудал ирж байгаа. Харин одоо хотын дарагт бол би энэ төсөл энтрийг танилцуулсан ондны усны одоо аюулгүй байдлын төлөвлөгөө за хөтөлбөр гаргаад хэрэгжүүлж байгаа юм байлээ. За тэгэхээр Улаанбаатар хотын засаг дарга амар сайхан бол энэ дээр онцгой ач холбогдол өгж манай одоо байгууллага шинжилгээ ухааны академийн зохих хүрээлэнгүүтэй хамтарч ажиллаад эхэлчихсэн байгаа. Хан уул дүүрэгт оны өмнө энэ одоо бүх ондны их усүрүүдэд хамгийн эрсдэлтэй олон одоо өөрийн их усүртэй ийм хороолол барилга байгууламж хамгийн ихтэй хан уул дүүрэгт энэ судалгааны ажил оны өмнө хийгдэж дуусна. За судалгааны ажил хийгдсэний ард дээр одоо энэ хэрвээ баталгаагүй чанар стандартын шаардлага хангаагүй их усүрүүд байвал үүнийг одоо зогсоох юм аа. За баярлалаа танд. За үзэгчдээ бид энэ удаагийн онцлог зочны ярилцлагын цагтаа хот суурины ус хангамж ариутгах татваргын ашиглалт үйлчлэгийг зохицуулах зөвлөлийн дарга Бат суурийг урьж оролцууллаа. За өнөөдөр ус хангамж ариун цэврийн байгууламжийн хүртээмжийг нэмэгдүүлэх сэдвт зөвлөгөөн зохион байгуулагдаж байна. Та бүхэнд мэдээллийг хүргэлээ анхаарлаа хандуулсанд баярлалаа.